Улсын аварга Мөнхбатын талаар хэлэлцэх хүрцээ сонгож хүрэлдэнэ. За, ер нь бол хэн ч унсан бол харамгүй сайхан барилдаж байна дөө аварга харьцаа хоёр бол. За, мордчих үү дээ. За, мордлоо. Мордчихоор харагдаад байсан. Увс аймгийн баруун түрүүс Риат хилчин спортын хороо хөлийн цэргийн 208 дугаар анги Эрдэнэс Монгол группийн мөнх улсын аварга Мөнхбат улсын харьцааг Даваа Баатараар 5 давж төрийнхөө хоёр наадамд шүгвэрлээ. 8 дахь удаагаа шүгэрч байна аварга Мөнхбат. За, ер нь өнөө жилийн 5 давааны дараах байдлаар хамгийн олон шүгэрсэн мөнх байх шиг байна, тийм ээ. Тийм байх. Энэ үеийнхнээсээ ер нь хамгийн олон шүгвэрч байгаа байх шүү. Гарид Гончиг 6 жил дараалан шүгвэрсэн байсан. Аварга Мөнхбат сүүлийн 2 жил дараалан шүгвэрч байна. За, 1984 85 оныхоо дотроос ер нь хамгийн олон удаа шүгвэрч байгаа нь бол аварга Мөнхбат байна. За, эндээс бол яахан аргагүй мордохоор байсан юм аа. За, гар цээжиндээ их ярьтаа ерөөсөө цээж нь эргэхгүй байна л да ер нь. Ямар ч боломж олголгүй мордож байна.